Хүнсүүд аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарт төр хувийн хөвшлийн хамтын ажиллагааг сайжруулах, тухайн жилийн ажил үйлсээ дүгнэн хэлэлцэх, цаашдын хөвшлийн чиг хандлагыг тодорхойлох зорилгоор жил бүр намрын ногоон өдрүүд нэгцэн арга хэмжээг зохион байгуулдаг. 18 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа намрын ногоон өдрүүд үндэсний үйлдвэрлэл 2023 үзэсгэлэн худалдаа энэ сарын 26-ны өдрийг хүртэл төвцэн гэлэх хүрээлэнд зохион байгуулагдана. Энэхүү арга хэмжээнд нийслэл орон нутгийн 500 гаруй аж ахуй нэгж оролцож байгаа бөгөөд хүнс, газар тариалан, хөнгөн болон жижиг дунд үйлдвэрлэлийн эрхлэгчдийн 3000 орчим нэр төрлийн бараа бүтээгдэхүүний хэрэглэгчдэд хүргэхээр зорж байна. За энэ худалдаалагдаж байгаа хүнсний ногооны үнэ хэншийг сонирхолбол төмс килограмм нь 1200, лов 1800, ногоон сэнг нь 2-оос 2500, брокколи 6000 төгрөг байна. За мөн тарус килограмм нь 1500 төгрөгөөр худалдаалагдаж байна. За энэ жилийн хувьд ногооны үзэсгэлэн худалдааг зохион байгуулж байгаа онцлог нь дэ 165.5 мянган тонн ургац авахар үржсэн балаас гараад байгаа нь Монгол улсын түүхэнд анх удаа хүнсний ногоогоор хамгийн өндөр авах тийм боломж үрж байгаа юм одоо жил болж байна. Энэ бол нэг талаас бол одоо улсын хурлын хүнсний хангамж айлгүй байдлын 36 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх одоо засгийн газар хүнс өдөө аж ахуй яамны төрөөс авч байгаа арга хэмжээ нөгөө талаас ногоочд тариачдын газар хэлтсэнд уйгүй хөдөлмөрийн үрдүнд ийм боломж бүрдэж байна. Мөн одоо ногоон тэжээлэхэд 40% одоо өнгөрсөн жилийнхээс нэмэгдлээ. Энэ жил болсон мөн одоо махны экспорт өнгөрсөн жил 16 мянган тонн 22 онд экспорт гарч ирсэн бол одоо 8 сарын байдлаар 46 мянган тонн мах экспорт нь гараад байна. Одоо энэ жилийн хувьд бол одоо хүнс өдөө аж ахуй хөнгөн үдрийн бүхий салбарт нэлээд 10-20 тогтохгүй өсөлт гарсан ийм сайхан жил болж байгаагаар бас хэлдэг юм аа. Бүх төрлөөр оролцож байгаа ингээд нарийн ногоо могоотойгоо бүгдээр нь орж. Ер нь энэ хавар бол чанга хавар болсон шүү дээ. Гэтэл одоо ерөнхийдөө бороо хур ихтэй ер нь тэгээд яг болцооныхан хэрээр л хурааж ер нь олж чадараа. Ус ариу ариу. Сайн авч чадсан уруу сайн. Үзэсгэлэн хэд хичээлдээ оролцож байна? Үзэсгэлэн би 13 жил оролцож байна. Тэр нөгөө нь холоос тээвэрлдэг болохоор яг баг зэрэг бас нэмэгдсэн. Монгол улсын эрхлэгч хүрэлцүүг эрэх 5 жилд гол нэрийн 19 төрлийн хүнсний бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээгээ бүрэн хангах зорилгоор хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнийг орон даяар өрнүүлэх санаачлал гаргасан байна. За энэ үндэсний хөдөлгөөний хүрээнд улсын хурлын 2022 оны хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай 36 дугаар тогтоолыг баталсан. Тус тогтоолын хэрэгжилтийг хангах дотоодын боловсруулах үйлдвэрийг дэмжин хөгжүүлэх нь хүнс өдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарын хөгжлийн бодлогын тэргүүлэх чиглэл болоод байгаа юм байна.